Himalay. Урмын нэчитийг таны эрүүл мэндэд Сахиутмар компани. Сайн байна уу хүмүүстээ. ETV телевизийг сонгоод үзэж байгаад баярлалаа. Аз жаргалтай өдөр хүртэл та бүхэнд хүрч байна. Бид аз жаргалтай өдөр хүртэлгийн эрүүл мэндийн гол сайхны болон Сахиутмар компанитай хамтран та бүхэнд хүргэдэг билээ. Энэ удаагийнхаа дугаараар эмэгтэйчүүд болон охид бүсгүйчүүдийн эрүүл мэндийн асуудлаар та бүхэнд зөвлөгөө өгөхөөр студид зочдыг урьсан юм аа. За нэвтрүүлгийн маань зочдоор амгаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн их барих эмэгтэйчүүд судлалын танхимын багш амгаах ухааны доктор Инцэг Сахиутмар компани эрх төлөөлөгч Баяртхан нар хөрсөлдсөн юм аа. За ингээд эхнийхээ асуултыг Инцэг өгшөөсөө асууя. А нөхөн үрчхийн насанд ер нь өвчин тохиолддог энэ гүдийн талаар та эмэгтэйчүүд охид бүсгүйчүүд маань танилцуулбал. За нөхөрчхийн нас гэдэг насан тохиолдог эмгүүдийн талаар ярихаас өмнө нөхөрчхийн нас маань хэдэн нас вэ гэдэг ярих хэрэгтэй байна. Энэ нь болохоор 15 наснаас 49 насны эмэгтэйчүүд хамаардаг. Энэ нөгөө төрөх насны эмэгтэйчүүд гэсэн үг шүү дээ. Энэ насан тохиолдох нэг нь зогсон тохиолдох эмгүүд гэвэл маш олон цаг ярахаар олон асуудал байдаг. Гэхдээ энэ хамгийн ихдэг тохиолдол нь хэрэг одоо бэлгийн замын халдвар гэдэг юм уу, ерөнхийдөө мөнгөний талтай өдрийн өрөвсөлүүд байж байна. Амун бактерийн гаралтай өдрийн өрөвсөл байна. Ерөнхийдөө өрөвсөлт өвчин. Өрөвсөлт өвчин их байгаатай холбоотойгоор уман гаднах жирэмсэн их байна. Өсөлтгүй жирэмсэн их байна. Амун өрөвсөлт өвчнтэй холбогдоод ирэхээр амун өндөгчийн үйл ажиллагааны хямралууд болж байна. Тийм ээ. Өндөгчийн үйл ажиллагаа хямраад хямралтай холбоотойгоор төрөлт болон жирэмсний үе тохиолдох энэ бүгд бас нэлээд их хэмжээ тохиолдох. Олон эмгүүд их тохиолдож байна. Эдгээр эмгүүдээс яг урьдчилан сэргийлэхийн тулд охид эмгтээчүүд маань ямар арга хэмжээ авах хэрэгтэй гэдэг нь болов. За энэ бэлгэрхэн өрсөлт өвчнүүдийг одоо тусгаар одоо өвчнүүдээр өвчлөхгүй байхад тулд мөдөд охид эмгтээчүүд маань эрүүл мэндийн боловсрол өндөртэй байх хэрэгтэй тийм ээ. Ийм яавал энэ өвчнийг тусгаар байж болох уу? Одоо бэлгийн замаар дамждаг өвчин авахгүй байх зүгээр байна. Дээрээс нь үр хөндлөлт хийхгүй байх зүгээр байна тийм ээ. Энтэй л бол энэ бэлгийн замын халдвар өвчин үр хөндлөлттэй холбоотойгоор жирэмслэл төрөлт нөгөө хөрчгөн насны эмгтээчүүдэд тохиолдож байгаа хөндлөлтүүд их хэмжээ гарч байна. Ажлынхаа эмгтээчүүд гардаг одоо бэлгэрхэтнээс гардаг цагаан юм нэгсэж байна. Бид нар хорсох, цахнах, хямд зүйн зөвөртэй эмгтээчүүд бас нэлээх байна. Тэгэл энэ ер нь бол ямар тэр хүмүүс өрчлөн сэргийлэх эрүүл мэндийн боловсрол өндөртэй байх хэрэгтэй. Энэ охид эмгтээчүүдийг эдгээр эмгүүдийг тулсан багт өрчлөн сэргийлэх юм уу те? А тулсан тохиолдолд эмчлэх юм бэлтгэмлүүд байгаа. Эдгээр юм бэлтгэмлүүдээс та танилцуулаа. Цагрын өрчлөлт өвчний үед хэрэгэлдэг вэ гэх бага гэн хүү гэл маань 30 грамаар савлагдсан гэл хэлбэртэй. За хэрэглэхдээ өөрө тулхай аппликатортай байдаг. За тулхай аппликатор маань өөрө 1-4 грамм хүртэл хэмжүүртэй. Эмэгтэйхэн зөвөр болон малуугийн шинжилгээний хариунаас шалтгаалаад өглөө оройдоо гэл хийж хэрэглэдэг. За гэл маань давуу тал гэх юм бол өглөөдөө тухайн эмэгтэй маань гэл өтрийндээ хийж буцаж ууршиж гаргадаггүй давуу талтай. Тэгэхээр эмэгтэйчүүд маань ажил хөдөлмөрөө тухайн өдөр ямар нэгэн зөвөргүйгээр ууршиж гарцаа гэсэн зөвөргүйгээр хэрэглээд ажил хөдөлмөрөө эхэлж болдог. За нэгээс 2 грамм хэрэглэх байгаа тухайн эмэгтэйхэн малуугийн шинжилгээний шалтгаалаад тэгэхээр 30 грамаар тэр эмэгтэй маань 14 хоногийн турш хэрэглэх боломжтой. А хэрүү шинж тэмдэг хавсгал үргэлжлүүлээд дахин эмчилгээгээ тавтах боломжтой юм гэл байгаа. Цэвэр ургамлын гаралтай. За удаан хугацаагаар хэрэглээд ямар нэгэн хор чанар байхгүй цэвэр ургамлын гаралтай учраас жимсэн эмэгтэйчүүд хэрэглэхэд эсрэг залтай байхгүй юм давуудалтай гэл байгаа. Тэгэхээр охид бүсгүйчүүдэд мандах зөвхөн тохиолдол мэдээлэл бол биений юм алдагдаж ирдэг. Энэ талаар та бас мэдээллийг өгөөр. За охид эмэгтэйчүүд гэж нөө төрөний ярих нь хөрчгөн насны тохиолдол эмэгтэйчүүд нь үнэхээр биений юмны хямрал байгаа. Биений юмны хэм биений юм нь хямарч ирнэ гэдэг ямар хямралууд байдгүй гэхээр биений юм ойрхон олон хоногоор ирэх эсвэл удаан хугацаагаар үргэлжлэх эрэлттэй их хэмжээгээр ирэх